English Пелан Филиппиний аялал жуулчлалын бүс болох үзэсгэлэнт Себу хотноо байрладаг. Арлууд нь маш үзэсгэлэнтэй, цагаан эргүүдтэй, хүйтэн болон халуун хүрхрээтэй юм. English Пелан цагдаа болон гал команд, эмнэлэг, дэлгүүр, олон улсын сургуулиудтай ойрхон байрладаг. Танд хэрэгтэй бүх үйлчилгээний төвүүд эргэн тойронд нь байгаа бөгөөд түргэн тусламжийн үйлчилгээг та цаг алдалгүй авах боломжтой. Сургалтын хөтөлбөрүүд: IELTS, TOEIC, TOEFL, бизнесийн англи хэл, багачуудын англи хэл, Sparta ерөнхий англи хэл, ерөнхий англи хэл. Нэмэлт хөтөлбөр. Сарын эхний 5 дахь өдөр Фелан хоёр оюутны хотхоны дунд спортын арга хэмжээ зохион байгуулдаг. Сарын эхний бэм гараг бүр Исланд хопинг буюу үзэсгэлэнт Себу арлыг үзэнгээ нутгийн хоолыг идэх боломжтой. Сарын 2 дахь бэм гараг бүр Себу хотын аялал зохион байгуулагддаг. Хотод байрладаг алдартай газруудаар зугаалж оройн хоолндоо орно. Мөн сарын 3 дахь бэм гараг бүр сайн дурын ажил зохион байгуулагддаг. Энэ нь нутгийн ард иргэдийг дэмжих нийгмийн үйл ажиллагаанд суралцагчдыг оролцуулдаг. Мягмар гараг болон пүрэв гараг бүр йог болон фитнесийн ангитай бөгөөд оюутнуудын эрүүл мэндэд анхаардаг. Аюулгүй байдал болон хамгаалалт. Оюутны аюулгүй байдал бол Пелагийн нэн тэргүүний асуудал юм. 24 цагийн CCTV камертай оюутны хотхоныг тойроод өдөр болон шөнийн цагуудад эргүүл хийдэг. Мөн оюутны аюулгүй байдлыг хангахын тулд цагдаагийн газар болон гал командын газар эмнэлэг байрладаг. Харилцах утас 70 07 88 88 99 11 65 55 1919 50.